Одоогоос 98 жилийн тэртээ Монгол улс анх тухаар үндсэн хуулийн батлаж бүгд найрамдах Монгол ард улсаа тунхаглан зарласан байдаг. Энэ түүхэн тэмдэглэлтэй өдрөөр Монгол улсын ерөнхий сайдын Ивэлдор Монгол улсын иргэний андгаа өргөх ёслолын 20 дахь удаагийн үйл ажиллагаа улс орон даяар нэгэн зэрэг зохион байгуулагдлаа. Залуу хийхэд эх оронч сэтгэлгээгээ төлөвшүүлэн төрүүлсэн эрх эмнэлэн дээдлэх эх орон ард түмнийхээ өмнө хүлээх хариуцлага ухамсарлан чин шударгаар амьдрах түүх соёлороо бахархах үзлийг төлөвшүүлэх зорилготой тус үйл ажиллагаанд 16 нас хүрч байгаа Ховд аймгийн 1450 иргэний төлөөлөл болсон 200 гаруй сурагчид оролцож Монгол улсын иргэний андгаа өргөлөө. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлал, Ковдемийн гэрэл хүүхд залуучуудын хөгжлийн газар, за аймгийн засаг даргын хамгийн газар иргэдийн төлөөлөгчдийн урал Монголын залуучуудын холбоотойгоо хамтран өнөөдөр иргэний андгаа өргөх ёслолын арга хэмжээг зохион байгуулж байна. За жил болгоны одоо тусгаар улсаа тунхагласан энэ бүгд ойн өдөр одоо ёслолын арга хэмжээ маань зохион байгуулагддаг 2002 оноос хойш ингээи 20 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Өнөөдөр Ховдемийн хэмжээ нийтдээ 16 нас хүрсэн 1450 хүүхэд байгаагаас за 405 хүүхд маань жаргалан сум одоо байна. За нийт хүүхдүүдийн маань 50% 200 орчим хүүхдүүд иргэний андгаа өргөх ёслолтой оролцож Монгол улсын иргэнийхээ цахим үнэлгийг гардан авч одоо Монгол улсынхаа иргэн болгоо одоо баталгаажуулсан арга хэмжээ зохион байгуулагч байна. 16 нас хүрч эх орныхоо хариуцлагатай иргэнийн байха тангаргалан иргэний андгаагаа өргөж байгаа хүүхэд залуучуудынхаа түүхэн баярт мөчийг хуваалцаж Ховд аймгийн засаг даргын хамгийн газар, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийн гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газар, аймгийн боловсролын шинжилгээ ухааны газар, аймгийн улсын бүртгэлийн газар залуучуудын холбооны өдрөлгүүд баяр хүргэж мэдээлэлгээ дэвшүүллээ. Ховд аймгийн нийт хүн амын 34% 15-34 насны залуучууд эзэлдэг байна. Тиймээс Монгол улсын хөгжил дэвшлийн хөдөлгөгч хүчилсэн залууст ихээхэн үүрэг хариуцлага итгэл хүлээлгсээр байгаа билээ. Улс орны тусгаар тогтнолын баталгаа, хөгжил дэвшлийн үндэс суурь нь эрдэм боловсралтай эрүүл Монгол хүн байхын зэрэгцээгээр чадварлаг бүтээлч Монголоо гэсэн зүрх сэтгэлтэй дэлхийн залуусыг бүтээхийн тулд төр засгаас бодлогоор дэмжин хамтран ажиллаж бүхэл чиглэлийг чухалчилж байгааг урилгаар оролцсон зочид хэлсэн үгэндээ онцолж байсан. Маш их баяртай энэ иргэний Монгол улсын иргэн гэдэг бол маш энэ бол бахархмаар зүйлтэйд эмнийх орондоо амир хайртай. Өнөөдөр бол амир их баяртай байна. Монгол улсын иргэний андгаа өргөх ёслолд анхудаа оролцож байна. Энэ нас нь бол бид нарт бол ганц удаа тохиох сайхан ёслолж байгаа юм. Монгол улсын иргэн бол улс эх орондоо бол хайртай, газар нутгаа эх орноо хамгаалсан өргөлж одоо эх орныхоо дуу хоолойсон байна. За ерөнхийдөө Монгол хүмүүс төрсөндөө маш их бахархаж баярлж байна. Тэгээд 16 нас хүрсэн төдийг үнгээд Монгол улсын иргэн болоод иргэний үнэмлэх явж байгаадаа маш их баяртай байна. Монгол улсын иргэн хүн ерөнхийдөө Монгол улсынхаа төлөө гэсэн сэтгэлтэй мөн хариуцлагатай байж Монгол улсын төлөө хийх ёстой гэж бодож байна. Монгол улсын ирээдүй болсон дээ залуучууд бид нар бол ер нь одоо нас төлөвшөлтэй дараа зөвхөн байх хэрэгтэй. Тэр бидний хүмүүжлэг дагаад Монгол улсын ирээдүй ярагдах учраас одоо нас бид нар зөвхөн байх хэрэгтэй. Монгол улсын иргэний андгаа өргөх ёслолын дараагаар 16 настангууд Монгол улсын иргэний цахим үнэмлэхээ гардан авсан юм.